uçayımın hayatımın. Ерөнхий найр үлэг чиган баатрын ган очор. Яаж ийна? Чамшиг ярьж чадчихна навшо. Чамшиг хүүхэн хэн ч хэрэггүй мэдөө. Яагаад? Хэн нэгний хайрыг татна гэдэг баян байхаас ч хавгүй дээр хов ёрол. Сайн бацхан уу? За сайн. Яг хийв бэ? Оргид. Чи нэг хүүхэдээ уулзаад зогсож байгаа. Хаяа! Чи яасан юм айдаггүй хүүхэн бэ? Чи бүр дөрөвтэй алсан шүү! Ямар сайхан юм бэ? Нүдээ над төсөө. Чи үтгэлгүй? Яна! Гүчи чи цолоор уу? Баярлаа. Монголын уран сайхны романтик нийтмийн кино 11-р сарын 15-наас бүх кино театруудаар.